Найз нартаа бичсэн захидал. Найзал та нартаа би захидал бичихийн учир насал биеийн минь үдийн халуун өнгөрлөө. Найраг шүлгийн минь үүлэн сүүдэр нэмгэрлээ. Наргаан даргаан үзэл бодол минь хувирлаа. Үеийн та нартаа би захидал бичихийн учир үзэх ёстойг үзэж дуулж болохыг дууллаа. Үг цаг хоёроо хэмндэг цаг минь боллоо. Үемэн аймаан багын зам минь хувирлаа. Өөрийн гисэн үедээ зэргийн нөхтөө олж, өглөө жиргэх болжмрын өрөөсөн жигүүр болж, өнөр их найргийн тэнгэрээр цойлж явхдаа өнөөдрийг бодвол би овоол явсан байж магадгүй. Намайг ямар байсныг яг л тэр өдрүүдийн минь найраг шүлэгтэй хамт сэтгэлдээ үүрт хадгалаарай. Найрын дугурааг орхиж, найзын ёсыг огоорч, нам гүмхэн буланд нарлах цаг минь үлдлээ. Савааг нь үнэн гэлээч шүлэгч хүний сэтгэл. Салхины чиг заадаг дунд сургуулийн багж шиг өглөө заасан чигээ оройн солих учиргүйч өсөх өтлөх хуйлд хэмжээ гэж байдаг байна. Хүний мэс гэж би хүнд сайныг боддогсон. Хүмүүсийг гисээр яваад өөрөө хохирох ёсон байна. Хүртсэн энэ би олдсон авьяас хоёртоо хүнийрхүү явах юм бол амьдрсны хэрэг юу? Амьдрал гэж би залуу цагийн мөрөөсөл, алдаа оноо алгалсан алсын харгуй зам, амраг бүсгийн хүзүүн дээрх цус хурсан толб, архин дээр унших шүлэг найс нар гэж боддогсон. Эдэлсэн хураасан юмгүй алдрын тэтэм өмсөх, эхнэрээ хоолгүй орхиод архитж завхарч явах, эрх чөлөөний тухай ам мэдэн дэмийрэх, энэ бүхэндээ би өөрөөсөө ч хайртай явлаа. Ингэж явлаа гэд гийсэн алив гэж ихэнх хүмүүс асуудагсан. Тэд ч бас тэнэг байж. Эрэггүй урссан гол шиг хавийн газрыг чиглэж элсэн биетэй хүртэл цэцэг ургуулж явсан юм. Залуу цагийн нөхдөдтэй салхи зэлгэж явсных замбуу твийг ойлгож хүмүүсийн ёсыг таньжээ. Зүрхний толтон дээр минь тонгочж өсөх шүлгийн зүүд зөнд багтамгүй онгоц цайдгийг олжээ. Саванд буцалсан юмны гарах нүхийг бөглөвөөс санаандгүй нэг газраараа тесэрч урагдах ёсвэ. Сагсуу залуу насанда дэндүү задгаа явсных сайн бүхнийг ч оллоо, муу нэрийг ч хүртлээ. Одоо яах вэ? Надад эрлийн биш, бүтээлийн цаг. Олохын төлөө бус, олсноо эдлэхийн төлөө үе. Овон товонтой замаар үсээ цайтал тэнж, орчлонд гайхуулах юм шүлгийн төдий үлдэж. Эсэн бусын дэвэргэл зугаа наадам хэрүүл энд тентхийн үдэшлэг гашуудал талархал дурлал элбэг сэтгэл гаргах туслах услах цуслах энэ бүхэн баяртай өмж дарвиж ханлаа. Шидийг олох, эрдэм хутгийг олох увдсыгч шимтэж сургасан гэж нойргүй хонохын гарц шинээр бичих шүлэгтэл нэгэн шат нэмэхгүй юм бол шинжлэх ухааны хойноос мацах цаг алга байна. Хин нэгнийг гээгүүлэхгүй юм бол ялахгүй туслаад ч яах вэ? Хэрвээ өөрөө хохирох юм бол гээгүүлж туслах ч яамай. Амьтанд балаггүй явбал агуу тус минь тэр. Аминда арчтай байвал алдар гавьяа минь тэрэ. Хүнд хүн хэрэгтэй гэд хүртсэн бүхэнтэй наалцснаас хүндлэх ёстой нөхөр тоотойхон байвал дээр хитрхи задгаа нөхөр юу урууч түлхэж магадгүй. Хитэн тэгээд хүнд зүсэм талхал үнэнч байна. Сайхан хүүхэн ч гэсэндээ цаанаа ямар хүн бэ? Сар шиг гэлгар мөртлөө хүүтэн цэвдэг үл яана. Сав болоод хэмжээ нь бусдын л адил болохоор саруул гэгээн дүр нь шүлэгтэл хэрэгтэй юм шив. Шүлэг би хоёрын минь хумсын төдий хүндэлдэг бол шүдтэй шүдгүү хамаагүй хар цагаан ялгаагүй нойрт жаахан сэргэг амьдралд жаахан үнэнч бол номтой номгүй яамай би нь л бүтэн бол. Эцсийн эц тэгээд өөрөө өөртөө нөхөр эрслээд ирэх аюулд өөрөө өөртөө үнэнч эннээс бусд нь цөм хуурамч байдгийг ухаарлаа. Эрх чөлөө гэдэг хүнд биш өөрт байна. Аргиж наргиж явсан урдын нөхөрч нь хувирч адаар зожиг өвгөн улсын дунд замхарнаа. Алтан сайхан өдрүүдэд миний ямар явсныг алаг хонгор зүрхэндээ найз нар минь хадгалаарай. Харин ганцхан юм үүрт хിവэрэ үлдэнэ. Харанхуй шөнөөр очисон ч үүдээ яаран тайлж хан хорвоогийн чихэнд чимэг болгон барих Халах шүлгээр би чинь хэнийг ч гэсэн дайлнаа. Урдын адил би шүлгэндээ үнэн ч явна. Унан босон ханилсных шүлэгтэйгэн үхэн. Уруулын тухай, сархтын тухай, хүний тухай бичнэ. Улсын тухай, засгийн тухай харин бичихгүй. Найрагч явна гэдэг бусдын харахад сайхан ч нас бид цөвтөө хатуу хөдөлмөр юм байна. 20 хэдэн насныхаа чөмгийг дундартал суусан хоолгүй өдөр нойргүй шөнөөрөө хорвоод би бахархна. Бурууч вэ, зөвч вэ? Өврийн хулгар дэвтэр дээрх бусад хэний ч бичээгүй өөрийн шүлгээрээ баярхна. Алдсан ч вэ, онсон ч вэ, шүлгийн минь зовлон хуваалцаж, архитаж наргиж явсан нөхдөөрөн би омгорхно. Насан багал цагаас миний чиний гэлгүй найр химээх ээжийн нэгэн сүгээр амлсан биеийн биш сэтгэлийн ахан дүүс минь бишгүй их нарглаа жинхэнэ шүлгээн бичий.